Hi guys. Миний vlogд тамарл vlogд гэж тэгэл яг өнөөдөр зүгээр хаал ихтэй байгаа. Орин хаалыг first vlog та хийчихтэн гээд. Тэгээд карбонара хийхгээд эмуда сая авчаад орж иржин. Тэгээд солонгос дээр нь коронавирус болоод нилэн гээд хөл хариутай болсон. Тэгээд гадуур хаал идэж болохгүй байгаа. Гэтэ тейк аут хийгээд авч гарч болно л та. Гэтэ л эртлээ бодоод гэтэ амар гой хаал хийж идгээд байж энэ. Тэгээд манай хичээл онлайн болсон. Тэгээд ер нь гэрээсээ салахгүй ингээл байж байна. Одоо карбонаа хамтдаа итгэе. Тэгээд одоо авсан юмнуудаа үзлээ. За одоо нөгөө нэг нийцээ үзлээ. Garlic and cream гэд юм соос авсан. Nice. Тэгээд нэг хоолнт хэрэлдэг. Тэгээд өөр бүр яг carbonara-гийн fresh cream, carbonara pasta sauce гэд нэг авсан. Ингээдтэй Utah cream cheese гэмлээ. I don't know. Энд зүгээр л усанд ингээ халааж агаад юу л гоо хийт юмлээ. Хоол руугаа. Тэгээд carbonara доо юу штэ гэж Or spaghetti. Тэгээд энэ та айгу жоохон нэг хүнийг шаар. Бүс ганцаараа дуусахаар. Тэгээд би бэкон авсан. Тэгээд энэ нь болохоор light bacon. Тийм амар их хамтлагчтай биш. Тэгээд well made sourdough dairy meat. Ями солонгосын лайм мохгүй юу? Сайхан ирсэн учраас. Тэгээд би юу юм амтлаа. Utah гэд Нари жижиг л дээ Монголд амар томор байдаг. Тэгээ юу цаа авсан. Юу цаа гоё амтлаад идэл гоё гэж бодов. Тэгээд им нэг төрлийн жоохон хатуу латас бата сэт бата авсан. Тэгээд латас нь болохоор юунд саладанд ашиглах гээд манай гэрт нөө нэг юу томато тэгээд кюкумбер баа болохоор тэгээд гоё хаал хийж дээ. А тий, би сая дайсан ороод тэг гоё пастаны аяг асан. Тэгээд би солонгос руу анх удаа мувинь хийж байгаа болохоор манай гэр тэмчих юм байхгүй. Тэгээд тавг байсан л да. Гэтэ пастаны гоё тавг хайж агаад ойрхон дайсаагаас олсон. Тэгээд үзлээ. Солонгост ингээд юмнууд ингээд сонир боод өгдөг. Тэгээд би энэ хуучин пастаны юм болоод тэгээд энэ нөгөө нэг манай овентэй байсан бол овент хийж болдог аахгүй юу? Тэгээд юу печэн хийгээд ингээд чизэ хийж агаад oh my god би чизэ марцсан мэт гэдэг яах вэ? Гэтэе нэм гоё хаттай. Кьют. Ингээд энэ ч нэг гоё пастаа хийгээд идэл гоё. Тэгээд carbonara garlic bread гэдэг гоё дэжтэй. Данш 15 oven here so. Дангаар нийцчих ёсоо талах таглуулах юм ч байна. So, stay tuned. За хоолоо бэлтэх гээд байж юм. Хамгийн их нь болохоор spaghetti noodles юм. Чана. Тэгээд амсад үрдэж байгаа жоохон хатуу чанал үгэн зүгээр эдэг. Гэтэ гол төг хийж чадахгүй. Тэгээд одоо нэг баг би хагсын чанахаас 11 малч. Тийм одоо тэгээд зүгээр усандаа чонжиг. Тэгээд гол чанах процесс харуулъя. Тэгээд чанартаа бас тустаа бас хийх юм аа шүү. За ингээд усаа буслах юм. Тэгээд энэ хайрлын тавгаа бас халааж юм. Тэгээд одоо юмнуудаа бэлтгэе. За би garlic хавлах марцсан байна. Хас юмудаа харилж байхдаа. Тэгээд хоёр ширхэг garlic юм. Сэрмэс. Тэгээд ингээд солонгост нь ялгсан гэдэг юм лээ. Окей, энийг гоё chop юм. Окей, ингээд муха хэсгийг авцгаа. Тэгээд одоо ингээд зүгээр ингээд
том том морь ингээд ингээд тэрчсэн. Сэрэмсаа тэгээд одоо тосруу хийнэ. А замнаас ингээд буслах чинь тэгээд одоо ингээд тосоо хийнэ. Энэ доо амир ирүүл тос гэх юм уу тийм. Тэгээд ингээд тосоо халаан жоохон. Окей, одоо болохоор бекно жоохон хэрсэн. Бекон хэрэгтэй. Одоо бекон хэрчүүл тэгээд хэрчтэд юулого хийнэ, тосрого хийе. За ингээд бекон хэрчсээ одоо энэ гарликтайгаар хамт хий. Окей. За одоо ингээд гарлика хийгээд. Окей. Тэний жоохон ингээд шалгуулаад. За одоо ингээд шпагетти нуудлсаа ингээд хийсэн. Одоо ингээд гой бүслэн. Тэг энэ ч бас ингээд гой шаарлалт. Энэ одоо бекон хий. Ингээд бекон хийгээд. Тэг одоо ингээд жоохон хуурна. А прям гоёс юм аа гэдэг юм. Энэ бекон нуудл дасталхаа гаш хийдэг. Тэгэхээр ингээд арцалхаад шпагетти нуудлыг ингээд хийсэн дээ ингээд өөртөө ингээд орчдаг хуулч муулах шаардлагагүй. Тэг энэ гоё ингээд шалчин. Йей. За хотдог болчих хоорондоо жоохон bubble water тий. Ингээд миний vlog бүр жоохон сонирм болоод ах шиг юм л та гэхдээ I'm gonna try. Тэгээд гой хоолны vlog хийх үү эсвэл гой өөр юм хийх үү гой санаануудаа comment хэсэгт үлдээгээрээ тэгээд тэгээд үтэрээ таслан дэрээ Чик бекон ингээд болсон байгаа даа яа. Тэгэнгүүтлээ ишээгээ нэг их хийнэ одоо. Ингээд нэлээд шингэн байгаа аахгүй юу? Тэгээд одоо нуудлсаа хийгээд хат. Бидтэй гарлика бүр амар түлжээ. За хаа. Гэтэ наам гоё юм харагдчихэ. За одоо гоё аяглая. Оо. Найс. Тэгээд гэтээ ингэж аялахгүй л тэ арын хав хавчаар. Yummy. Одоо штэ. Нүстэ гоо харагдаж байна тиймээс. Окей, одоо юу цагаа хуур. Би хуурахгүй байх шидлээ. Энэ зүгээр гоо жигнээд шарч. Жигнээд жоохон чанчи. Тэгвэл гэж шарчвал жоох муу болчих. Тэгээд энэг зүгээр хурдан чанаал гаргацгаа болно. Окей, rinse well. Тэгээд одоо усанда хийгээд. Тэгэл. Гой мэдчихсэн. Тэгээд одоо энэ дээр нь юу цагаа тавина. За юу цагаа тавиад. Ингэтийн not necessary. Би зүгээр жоох ногоо идмэр санагдаад. Салата болох удаа энэ аюу хоол болчихлоо. Тэгээд би 3 ширхэг юуца бэлцсэн. Тэгэхэд гой харагдчихим. Кэлсит мэбэн. Тэгэл ингээл өөртөө тавиглах болчихдээ дөө. За манай хаал ийм болсон. Тэгээд сэрээ холбоог. Тэгээд жоохон сайдер. Delicious. Have a nice meal. Энэ бүрстө аим гоёрдж штт. Ямар үсэл үлцэн тэгээд одоо чинь
Яна 656 амир орой хоолт. Амир гоё нэр гэсэн. Бек нь жоохон баг их хэвээр байна. Нааг хурцаа надаа бол. Тэгээд саний нөгөө нэг соос нь юутай нүрүү юудгүй. Нүрүү water гэж яддаг шүү дээ. Тим юмтай. Тэгээд тим аймаг гоо шинхэн байсан мэлээ. Тэг яг бол болд юм байна. Тэгээд тэгээд манай Нүми влогийг үзсэн зөндөө баярлаа. Тэгээд юу сонирхолтой юм хэлмээр явуулах гоё. Надлуу битэрэй. Like and subscribe and comment. I don't know how to say but би зөндөө хичих болноо. Баярлалаа.